Тэр жил Бат-Эрдэнэ аварга 5-ын даваанд уначлаа. Тэр чи дархан аварга хүн. Тэгээ анх удаа 5-ын даваанд унасан юм шиг байгаа зайл. Тэгээ тэрэндээ айгүй шаналхгүй юу? Тэгэл тэгсэн чинь нөгөө Ховдын Лхагвасүрэн начин. Лхагвасүрэн начин чинь Бат-Эрдэнэ аваргаар тэгээд өсгөд дээр начин болж байгаа. Тэгсэн чинь над дээр хүрээд ирсэн Бат Эрдэнэ. Хойга наашаа. Оо, яасан багийнхаа. Ингээ хүн хөгшөрхөөр жоохон дэмий юм байна, тийм ээ. Энэ залуучууд бас дээрлэхэд идэм юм, тийм ээ. Арай чанга хаяад байна, тийм үү? Өө, мэдэхгүй, яасан яхаа гэсэн. Энэ Ховдын Лхагвасүрэн сая дээр унаад хавир хугалаа хийлээ шүү дээ. Чи нэг уулзах уу, аа? Надаар ингэж хэлдэг шүү дээ. А за би уулзъя гээд. Тэгээд Лхагва дээр очлаа. Лхагва балай, чи яах гээд байгаа юм? Бид хоёр барилдаа нэг хараагүй, яасан юм? Багийн аваргын шиг гэмтээсэн юм уу гэсэн чи. Үгүй юу, би зүгээр барилдаж байгаа л дээр нь унасан шүү дээ. Хөлөө бие татаж чадахгүй дээр нь унасан шүү дээ. Би яагаад ч шүү дээ. За чамайг би өстө Лхагвасүрэн бүр аймар баларчиж. Одоо өстө аварга ах дээр очиж уучлал гуйх уу? Би бие татаж унаж чадаагүй гээд хэлэх үү гээд. Тэгж шүү дээ. Би багийн аварга дээр эргээд ирж байгаа юм шиг. Яасан? Өө, нөгөө мөл Лхагва ч өстө амьтан болчихсон байна шүү дээ. Аа. Баларж ш цааш өстө. Би Бат-Эрдэнэ аварга дээр очиж уучлал гуйх уу? Би бие татаж чадаагүй ингэсэн шүү дээ. Одоо яанаа гээд. Тэгж юм гэсэн. А? Тэгж гэнэ те? А за тэгвэл яах яах. Тэгээ яваад гэсэн шүү дээ. Санаа авраад. Алуулсан алуулсан.